Тийм л байна. Лал харвагаар таны сум байгаа зүв онч. Гэвч өчигдөр би танаас хол харвсан биш үлээ. За яршигдаа. Ир имийг дандаа дийлээд яах гэж бодсон. За яах. Би таныг лал харвагаар барсангүй. Тэгвэл одоо хин нь хол харвахаа үзье л дээ. Алуу. Тэгвэл тэр манхны цааш. Торон төглийн тийшээ хараалч. Хин хол харах уу үздэгэй? Тэгэл. Балсаа. Чи гүнжиг дийлэх юм уу? За алуу. Амшиггүйгээр бидэнд хатаж зүрхлээ. Айдаа цаа. Хаана юуны учир? Алан хуйлганы хөсөр усан тавив. Тэнгэр минь. Галтан хуйлган гинөө. Ээ тарих минь өршө. Өршөө намайг. Галтан хуйлгаантны хөсөг явааг анзаарлгүйгээр
сум тавьсан буруутан нь би билээ. Хуулгаан багш та. Айн замда амар сайн явж байна. Амар мэндэ. Алдар нэр хэлсэн билээ. Хашуудын очирдсан хани охин Ану гэдэг. Танах эндээс хэр хол зүсэж байна да. Манай хойрхон. Тэр эстэй хөтлийн цаана байгаа. Миний охин Ану энэ жил 18-тай. Охин маань тод уйгуржин бичигт гаргууд. Дүүр мэргэнээр халхордын түүх шаштрыг заалгадаг. Таны ээжи юм агаас хатан хүүгээ санам битгэрт суугаа байх та. Галдан хувилгаанд нь та манад хэд хоног саатан морилох уу? За би маргааш эрт хөдлөнө хата. Ижи минь намайг харуултан суугаа биз. Ичи таны лагшин тунгалаг үстэй. Амгал нь тайван байна. Хүүдээшээ залар. За. Ахтан эцгийнхээ суурийг залгамжилж энэ царсын хунтайжийн сентид залархад хошуудын очирцэтсэн хан хамгаас илүү дэмжиж нүмер нөөлөг болж байсныг бит мартахгүй нэмэд очир цэцэн ханы үзэгсэлэнд Ану охныг ахтан ургалахар хадаг сүү хөргүүлэх тухай ярилцах гэсэн юм. Амин хайртай гүнжиг тэн би бусад хаттаас илүүгээр эрхэмлэн хайрлаж могон үр төрүүлбэл өөрийнхөө орыг залгуулах болно. Гүнэндээ таны эцгийг тэнгэр тайлдаг тэр жил төрсөн миний утган үр учраас Ану охиндоо би амь тайлдаг нуух юу. Амнаас ачилуу ин хэлж өсгсөн хэн зөхний минь хайрлж яваарай. Хадгийг тань хүлээж авлаа. Бурхан надад юунд дараа бүрээ бүсгүй заяа нуу.
Эцэг хийх үгийг дараа сэтгэл хөөнд богтлогдсон очдог. Бас хооны хувь тавилан дэндүү хатуу юм даа хөөрхөн. Би таны хэн сэтгэлтэй гадарлаж л байна. Өчөөхөн би зүрхлэн өчхөн. Хувилгаан багштай хоёр хизээч хандлан суухгүй штеп. Тэр та сахил санвартай. Зүгээр ч нэг лам биш. Хувилгаан хүн. Андруу. Юрм тэгээд бичэн жилтэй хүн их ухаадаг цэгц шүрхэд. Гэхдээ нас ахих тусам сансан зорсон үйл хэрэгтэн саад тухар учирдаг юм аа гэж зурхаад битсэн байнгээ. Галтан хувилгаанд нь танд үүнийг хөчлөгөв. Йоо юм бол? Шүтэд би төрсөн гэртээ биш. Хүний газар очиж хсан гониглас суух. Ахын дүүгээ хадмын газар отоход мэрэгэн харваачтын зуутыг дагуулж явуулна гэж бодож байна. Харин ах та баатар тааж юм өргөний тийш очиж надтай уулзах байхгүй дүүн төрхмөө санааш. Тэгэлгүй дээ. Тэгхгүй бол миний дүү 3 жил төрхөндөө айчлахгүй ёстой шүү дээ. Хант минь өчигдөр шин сэн хүн тайчтан хорлогдсон. Тэнгэр талив. Юу? Юм бол хар санаад дар байлчи. Төрийн хотгор цөхөр авганар чинь юу ч хийж мэднэ хүү минь. Ээч минь. Бостыг хардаж сэрдэн сэтгэлийн их нүгэл хорооч яах нь тий таарна. Нар мандаж жаргатгэн хорвоогийн жан. Ичиминь та
сэтгэлээ нэг үлсэж биеийн амраа хичээвэл үр надад ч ихсэн тайван байхсан. Тайван байхаа. Хүү минь. Чи нааш ахаар эцгийгтэн тэнгэрт хайлахад сүүлчийн гэрээслийн биелүүлэх гэж би дахин эрд очихгүй тулд цэл залуухан насанд сахис санвар хүртэж чавган цулсан. Энэ эр нөхрийнхөө хүслийг биелүүл хоёр хүүхдийнхээ төлөө амьдрах торийн ганц зам байсан. Хүү минь дээ, хүү минь. Тэгээд чи би чинь сахил санаар хөрцсөн бурхны шив. Миний энд ирсэн учир ингэж талаар болж байгаа бол энэ цаг мөчөөс эхлэн их хүрийн панкрах тасарна гэж мэд. Эчин. Эчин. Дэрэгэд унсан. Хас хээтэй мөнгөнтэйг бол цэцэнгийх. Хэрэгтэй мөнгөнтэйг бол цэцэнгийх. Санаа зовлдгүй. Манай өргөнийхэн ам үдэстэй л гэж мэд. Одоо юм ахсын эзгүүд нь л амжиж хурдхан сангийн судалд суух хэрэгтэй. Жаахан хүлээж цаг хожихдоо гэмгүй л байх бивээ. Сангийн хүү цэвэн аравдан гэж нэг зулбасг өдрөөс өдөрт өссөн торинж байгаа гэдгийг та нар мартаагүй ээ. Цэвэн аравтангийн хунтайж болдогч өөдий байна уу? Хэлдэг үг. Аргын 1671 он. Ласт чавлин сууж байсан 27 настай галдан хувилгаан сахилаа өгч цорсын хунтайжийн сентид залгачээ. За, бэрийг авчирлаа. За, бэрийн царайг үзв үү? Үзлээ.
За ингээд за одоо хаан хатан хоёр тоон шагаад чөмөг атгуулж мөнх галдаан мөргүлийа. Энэ цөхөр авга юу ч болоо юм шиг гэмгүй царайл цух шивт. Харин мөх өгш нохооч нь таавит хоёрыгоо зарчгаад галтан дагаа явчих юм биш үз. Биер нь гарч хэвтүүлүүдийг бордорс баг хүрт гэж хэл. Шинэ бирээн хатан сэнтэдэн залай. Хөрм найран үүсгэй да. Юмих яч мэдэх. Манай хошуудийнхны бие биелгээнд салих тогтож шууд жиргэдэг юм. Алив хүүхдүүдээ бие биелгээгэн үзүүл. Ахыг хараас гарна уу? Гоё гэж. Монгол хааны элчлээ. Манай Манжидайчин улсын их эзэн богд хаанаас Галдан хаан танд өг үлсэн бэлгийг өргөн барий. Намайг өөр хүний хатан болох гэж байхад юу утжсэн бол
чи ганцхан минийх л байх тавилантай гэж мэд. Чурэг минь ямаг татгалж яваарай.启禀皇上，噶尔丹与他丈人为将要就此开战。蒙古人越是互相相克，天下将由我而改变。Бас хүүхдүүдтэйгээ байнаар л байх юм. Ава! Эйжэ! Ундаа мэн юхэн. Юнчхай! Авагаа сансан уу? Сан хүй минийхүү. Мэр унсан. Аа, гурсан. Царсан их эстэдсүүдийн дотроос хамгийн ахмад нь болох цөхөр үс тамиг хүү баг бандийн хамт хөрөлдсөн ирсэн би гүнэ талархаж байна. Чуулганы хан таны заллагыг өчүүхэн би хэрэгсэхгүй байж яахан зүрглэх үлээ. Наад үгийг чинь нин дээрөө сануулвал зохилтой хүн гэвэл манай хүргэн галдан хунтай ажил байна да. Тэр их толгойтой галдан ач маань цаг ямагт цастын орны завраар хөдөлдөг болч. Галдны эргшээлд өдөгөө алтай таг нэм уранха хэргис хасаг бухар самарканд бүгд орч. Иймэд бид цаг алдаж болохгүй. Ардан зайсан алдар тааш таанар юу юугүй цэрэг цуух гээд энэ ойр түмнийг хагалтуулах гэж бүү санаарах. Аав минь та найр наадми нэрээр хувилдаан хутгаж байгаа бол энэ чинь би оролцохгүй. Наамд ч сорсон бэр болсон ануг та яа гэв? Арахгүй ануу цөхөр өвч та төрх хутгаж дуусах болоогүй юу? Эцэст нь мөрөлд гэж нийлээд мөргөл гэж сална гэж боловдоо. Хаанта үнэхээр өндөр настай эцгийн минь өөдөөс цэргэлийн хөдөлж зүрхлэн гэж юу? Надад дагаар орсон ойдыг очирцэцэн хүчээр нутагт нь буцааж алд татар авсан байна. Өнөөдрийг хүртэл харинч өндөр нас ураг төрөл болсноо бодож элдв тэрслүүд явдлын би твцсээр ирсэн юмсэн. Миний сонссноор таны авга цөхөр өвшин гар бас оролцсон юм биш үү? Тийм ээ. Цөхөр өвч тэр хоёр миний эсрэг бүлэглэн хувилдсан юм би сонссон ч үнэндээ ануу чамайг л бодож өдий хүрлээ. Өнөөдөр ойртууд бид өөр хоорондоо дайтах биш. Эв хүчээ нэгтгэн
энэ зүүн гар уусаа манд болох цаг нэрэд байна шүү дээ хаантаа. Харин тэгээд ану чиний үг үйлс хоёр чинь алд тэлэн зөрж байна. Аман дээр уусаа хүчрхэгжүүлэх гिचээд ачир дээр зүүн гар төр улсынхаа эсрэг хуульдаан зохиож байгаа эцгийгээ чи юунд өмгөөлнө үү? Хаантаа Дархан Баатар мянгатаа аваад ирсэн байна. Данжилаад бушууд уулах. Байц, алин махан чи хилээдэх. Эзэн төртөгөө тэрсэлсэн албатыг яадаг вүлээ? Эзэн төрөхөө эсрэг том толгойсон хэнийг ч хярцгаж номхотдаг вүлээ? Ийм дээрээ тулсан биз дээ. Эцэг. Эр нөхөр хоёрынхоо хэнийг нь гихвлээ би? Галтан та надад хэлээч. Боломсэж нь үзээд зүрх мөн өндөрлөвч. Энэ бол чи бит хоёрын амин хувийн хэрэг биш. Хаан та. Та амнаасаа ч илүү харилдаг юм чаа гүнчтэйгээ намайг зүрлүүлэн бодож болохгүй гэж юу? Энэ би хуван. Хайртай үрсэхтэн төрүүлж өгснэг минь бодоод эцгийг юм нөршөөгөөч тэ. Ану. Би чамайг энэ төр улсын хүнд хүчээр үйл хэрэгт төшөгдөл гурмын болох нэг юм бэний минь хань. Нэмгэн лавшиг минь давхац хэмээн бодож явдаг минь энэ төрл болох юм гэж юм. Би зүүн гарын төрийн эсрэг хөвөлдөгчдийг сэргэлэн дайлах болно. Тийм би. Хаан та нэгэнт сумаа тавьсан юм бол яа гэх вэ? Анта. Мин хөксөн уттуурыг барьж ирлээ. Чи намайг амин хувийн гэж бодоо юу? Холоо хиттэн. Харин чамайг ачмын гэж бодоод захиад чи халахыг зүүн гартай нэгтгэж хаан сух санаархлаан оршсон чинь дэлшгүй. Алтан ургийн бус чамайг тэртээ тэргүй халахын нойд хаанд өргөмжлөхгүй мэдвгүй чи. Цөхөр ав. Миний ахсын хунтайж хорлогдоход баг банд та хоёр хамт хоруу дүрсний чинь би мэдсэн ч дугуй өнгөрөөсөн. Бас миний хатам эцгийг миний өмнөөс турхирч энэ орд түмнийг хагалдуулсан энэ бүх нүгэл чинь нүдэрэ гарч байгаа чинь энэ. Наадхыг очихгүй хороо. Мен цай явж ирв. Хан эцэг минь. Мен дэ.
Сафи. Ахта уу мен харай. Ава. Ану мен яваад ирч. Энч. Ану. Чи миний ахын. Харин сайн сууж байна. Эмээ. Ямар сайхан. Ятарсан да? Гайгүй дээ аа. Ингээд яваад ирэх. Сайн бодлсэн мэн тэгэлээ. Аа он. Үргэлжил тэнгэр шүтээндэн залбирч. Ану охинтойгоо нэг 9 минут уулзах юмсан гэж бодож байсны хүчин. Хуулцлаа да. Эвээ минь дээгч. Зүрүү төгшин эцэг зүүн гарыг хүчээр атгах гэсэн эр нөхөр хоёрын дунд чи зовлоо шүү дээ. Зүхэр дээ аав. Хар дарсан зүүд шиг тэр ядал сайн сайхнаар өнгөрсөн шүү дээ. Санаахад хүчлэн. Эдэ охин минь. Би яаж бодож яваарай. Мэдлээ. Иви. Тэв харагдан тэрж явна. Энэ зүгт гээд татаад байсаж байна. Чим нь ууж байсан байх нь. Ахаа сайн сууж байсан уу? Миний зүг гээ татаад гэж та чи сэтгэлээ хилчилж байна уу? Эсвэл өчүүхэн намайг аматалж байна уу? Яала гэж тий. Чи минь яг л үлгэр төлөст гардаг шиг наран гэрэлтэм сайхан сэвгэр шүү дээ. Чи юу зур суугаа? Аав өчигдөр хамигаас нанхаач хоромодыг авчраа. Аа. Сайхан амлж. Яг л амт юм шиг. Таныг ингэж надруу ширтээ тэгвэл их хатанч хэлгэнэлгүй дээ. Чи чи намайг хардах нь уу та? Чамайга хурдхан шиг багатнаа болгоод хунцэн шиг ижилдэн жаргасан. Хунцэн гинэ. Тэгвэл манай ав намайг хүний баг хатан болохгүй гэвэл яах вэ? Ядаж та хаа хүн байсан бол чаах.
Шак. Ингээд нэг тарган мороор надад өргөл барьчих шивтэй. Тэгвэл би буцлаа. Та ч гэсэн буцаадаг үсттэй. За яг гоо буц буц. Өнөөдөр нэг л нүүдэл муу харж байх чаа. Унсан бүхэд шалдаг мундахгүй ээ гэж. Ано. Оо. Чамд дуулах нэг юм байна. Юу юм бол? Би баг хатан болохоор шийдсэн. Тэгэд тэр хөөсөө өвөр тань. Хиний өр удам. Хи юм бол. Тэр Галдмаа Баатрын их охин. Ахаа. Ахаа юу? Тэр тэнь тань ач сүв аравдан нис сүйсэн сүвэр шүү дээ. Би нэгэнд түүнийг таалсан. Сүйсэн ер нь цэвэ аравдан байна уу? Өөр хин байна. Надад ерөөсөө хамаа байхгүй. Галдан минь ухаараач дээ. Ахаа л биш бол өөр хин ч байсан яах вэ? Харин ч ахагаас өөр хин ч надад хэрэггүй бол яах вэ? Хэрвээ та ахаг булан авбал цэвэ аравдан тантай насны өршөлтөн болно шүү дээ. Тэртээ тэргүй цэвэ аравдан зүүн гарын хаан тулсын төлөө санаархаж надтай насаараа өстөн дайсан болж байгаа хүн. Ахагаас өөр хэнийг ч би баг хатан болохгүй гэдгийг мэдтгүй. Их хатан минь хэмээ чамд дуулах юу гэснээс сойрхол асуугаагүй шүү. Хант. Танд сойрхсан бол шатхан цолыг олгохоор далайлам инэлж айсгүй. Хүрэг минь ухаарлаа ч дээ. Танчлаа. Чинг хэд яхад гэрэхээ автуу бэ? Ахта амархан морьж явна. Та чинь сүү тавьсан сэвгэрээ булаалгасан багтсан юм шиг л. Галдан авгын бүксийг долоохоор нүүж яваа гэлцэх юм. Галдан авгын ануу хатан надад хунцаг далайханы охиныг баг хатан болгож буулгасныг дүү чи юу гэж бодно? Юуг нь боддгийг?
ер нь таны сүр цэвгэр ахааг булааж авсны хариу болгож нэг мө тал засж байгаа ухаан юм байгаа биз. Тэгээд болоогүй. Та галдангийн албад болох гэж байгаа юм зүтэй. Дүү минь. Галдан авгийн өмнө өнчин бид бүгд их хамгалан хаан хүртэл ширвэдэж байгааг бүү мартаараа чи. Хаан эцгийн орыг залгах. Нуган үрсэн байсаар атал. Галдан цастаас ирч бидэнд оноогдох ёстой бүх нийгмийн дулаасан биш үү? Бид алдсан бүхний хизээр бүлж авах. Ингээд галдангийн өдөөс босох юм бол гараа сунгана гэсэн манжийн туслалцаанаас та юунд нь татгалцсан юм бэ? Тэр болохгүй. Би өст манжийн өгөө шиг хизээч өмгөхгүй. Яах вэ? Энэ хамгалан дагаар орж буй дүр эсгэж бэлгэсэлт. Цэргийн хүчээр нь галданг дарчгаад дараа нь ч гэсэн тэрнээс нүрээ буруулчихъя л да. Дүү. Чи хоомоотой битгий. Цорсын эрдэнэ атар хунтаачийн одон бид хэдий ядарч овт манжийн бачинд автахгүй шүү. Тийм бол та бүхэн хоёрын зам ингээд салах шүвдээ. Уг муутыг усан дотроос төмөр авна гэж болохгүй. Галдан авгын хоол ходоод нь тань цохохгүй. Эсэн таашаас хойш нэгдээгүй. Энэ дөрвөн ойрдыг нэгэн гард зангидж бухаар, хэргэс, хасаг, Самаркандыг эргшээлдээ оруулсан хаан авах танд би хүчээ өргөхөөр ирлээ. Ханта. Цэвэр аравдан сайн сансанда танд хүч өгөхөөр ирлээ гэдэгт би нэг л үнэмшихгүй. Чи юу хэлчихв? Уучин сарвал ухаантай хүн атлаа. Үнчин ачтай минь намайг юунд харгалд болов? Тан шиг хувилгаа шид над үгүйч зүн сонь минь хэлээд байна. Жаргах цагт сэрэмж, зовох цагт төвчээр гэж ижи тань сургадагсан. За за, энэ үдэж би чиний бэлэггүй гэж нь сонсмоор байна. Өнөөдөр миний ах сэнгийн ууганхүү цэвэ аравдан албад иргэдээ авч зүүн гарын төрдөө хүчин зүтгэхээр ирсэн нь магна тэнийм сайхан явдал боллоо. Надад хүчин зүтгэхээр ирсэн аж цэвэ аравданд би ховдын газрыг захируулахар шийдлээ. Зүүн гар улам хүчирхэгжлээ. Аа. Илч мом мэдээд иржээ. Түшээтхан дөрж жав аваг ахыг хөнөөч. Цэргүүдийн хүүс тэмтэрсэн байна. Түшээтхан. Анчлаач дөрөвхөн юу юу гэдэл лээ. Тогтож хальт. Түшээтхан дэч тэр. Тандэч тэр. Тултусын эрх ашиг байгаа гэдэж. Хамаг Монгол улсын минь эрх ашиг ганцхан бил. Аава. Түшээтхан манай их зэрэгтэй нийлэх гэж явсан дэгдэх эмэргэн ахаг хорооч тэрний түмтгийг олзлаа авсан байна.
Айу нэ. Тэд бас дэгдэхэн мэргэний хорогоо юу. Монголыг хагалтуулж, Монголыг Монголоор нь хадуулсны эцэст намайг ганцаардуулах гэсэн энэ хамгалангийн хорн санаа байгааг би мэдж байна. Чүүхэн ялтандаа ирэвсэн төшөө таны зэргийг ойрд нутгийн гүнлөө орж ирэхээс нь өмнө би өрсөж зэргээ өрлөх бол. Байтыг жоохон хард үзэн дээр шүү. Хачи! Хатгаар тайтай тул бүхэлдээ манжи хоол болох бос уу? Аа чи. Амаад. Тэрсэн ахыгаа үнэж шилдэг ирсэн хядуулчаад байна. Эртнээс нааш мөрдөж ирсэн 44-2-ын их цаазыг хэн тэрсэлээ? Халхордын ив нэгдлэг би биш. Төсөөт хан цахуунд орж ивдсэн биш үлөө? Миний ахын амд үрчээ гэхэд Монгол туурхтны өлгийн нутгийг манжин хөлт би яавч тахцуулахгүй. Эзэн төргүй болсон халхыг би зүүн гартаа нэгчиж хамаг Монгол улсыг байх болно. Басан чи юун шүтэн өрмөс хоёрхлөхүүгээр орж ирв. Эцэн хатан минь өршө. Юу болов? За хатантан минь. Ховдын газарт байсан манай цэрэг зэвсэг хүнсний нөөцийг цэвэн аравдан хооцлон авч зулбан утсан байна. Юу? Хизээ тэр вэ? Төлтөрхөн 3 хоногийн өмнө ийм явдал болсныг дуулгасан илч өртөөлөн давсаар ирж хэл дуулгалаа. Тэр ч бүх хэл урчин цэвэн аравдангийн хүмүүс ахаа хатныг оргуулн зугцсан байна. Алхурлгүй хойноос нь хөх вэ?
нөхөд дэрслэгчтэй тэнгэрийн цайрлал ирдэг юм. Намайг бишдгсэн ахыг минь тэнгэр өршөөс юм шүү. Хүсэг асуу. Юу? Та хэдихэ бүлийн зүсийг үзэх юмсан гэсэн залбирлыг минь сахиус минь сонсчээ. Харин тэр муу цэвэ аравданг. Би харваач та авч улаан даваа хүртэл хойноос нь нэхэд тэднийг гүйтсэн ч цэвэ аравданг алдчихсан. Харин сонам аравдан эсэргүүцэн харуулцахт нь яах чаргагүй. Хад би тэгтлээ сэтгэл алдарсан зүйл үгүй. Чамаа гэсэндээ л андгаага зөрчин байж сахилаа буцаахад хүрсэн хүн шүү дээ би. Хормын анхны шин өчөгдөр хүн л юм шиг санагдах юм. Нэгэн зовлонгоос нөгөөд шилжих завсрыг жаргал хэмээн эндүрнэ гэж бурхан багш сургасан байдаг. Бодоод байхад гэж хамаага жаргааснаас зоос нь илүү байжээ. Хүний нас гэж юутай богн юм бэ? Яалаа гэж дээ. Харин ч тантай амьдарч яваагаа бидэдийн жаргал гэж Санжин, ласт би таныг анхаарахдаа 7 настай байсан. Тийм ч яхаа хүн байхаасаа л танд дурласан юм шүү дээ. Хэрэг таны төлөө өөх гэвэл би 1000 өгсөн ч чадахсан. Чифт хоёрын амьдралыг содрын гэвээс
чиний минь үрчлээс бүхэн. Миний алдаа ононы бичсэн шүү. Бид бүх цэргээ 3 хувааж Манжин 3 замын их цэргийг тосож байлдвал ямар вэ? Урдаас дайран ирэх дундад замын цэргүүдийг галаар тасалж баг багаар хороовол ямар вэ? Тэгэхээр зам тэрэгжийн хатанд бид гол хүчээрээ хүрч энх хамглангийн толгойлсон дундад замын цэргийг ашигтай байрлалаас тосж байлдъя. Бахан жанжин, дугар арбын жанжинаар нэг түмтгийг үдэрдэж, баруун замын субаасуу жанжиныг отож ойд шивээлэн байлд. Булаад баатар, Дархан баатар нар нөгөө түмтгийг үдэрдэж, туулын эдэн буудалсан ян хуачиний цэргийг тосж байлд. Ванцуэ, 我们已经进入图拉河的盆地, 有密探说这里有戈尔丹的步兵。 万岁, 万岁, 您远征辛苦了吗? 胜利的代价是昂贵的, 真搞不懂, 这戈尔丹, 想和真的两万大军, 怎么站? 这哈拉克的草原可真大 国情戈尔丹 真要问话 遵命 Тэр өхөр боо хэр олон манжууд өхөр боо олонтойгоос гадна толгой зуутынхныгаа нэг бүрчлэн галт зүсгээр зэвсгэлсэн байна. Бас зүсмөрөө царайтай орс сургагч нар тэлэнд галт зүсгээр тулалтхыг зааж зурсан байна. Бид нэгэнд манжуудаас өлсөж чадаагүйгээс хойш хоёр охин мандраа таханд Эмэл дуул руу явсан хүүхэд хүчтэй араас түргэн хөдлөг. Тэгээд чи миний их цэргийн хүрээнд өглөдөө. Одоо надад эцсийн найдвар намжил тайжийн түмт болоод байна. Галт нь би таныг өглөө явуулчихад өөрөө аюулгүй газар үлдэж чадахгүй. Өгсөн ч, сэгсэн ч тантайгаа хамт байна. Би чамаг эсэрх сүмний үйдэс авчиг шадахгүй. Ава, та битгий үхээр. Ава, нэ үхэж үхэн. Thank you.
хатан цэмэг салгаж болдог шүү. Thank you.
одоо яах вэ? Тин зогт. Хэл өрөх. Манчи хүч. Ит тамгаан. Би тэнийг хэч явахгүй. Угови явахгүй. Яваад. Ван-сэй, намужла тайже, ан-юэ чэн лай чоу-жэ. Чэн си-хуан ян-эр ю-син-жи-рэн. Рэн-юэ и-мэн-жи-мэ. Тан-ро, намужла тайже, ше-ю ван-сэй фа-чи чин-гунг. Зэ-чан ру-хэ? 大秦国将公主下嫁给他，赐他额驸称号。那时候你也在场啊，朕会让你得知何为举龙旗的人。 Хэрвээ би маргааш үтхийх үед энд ирэж ирэхгүй бол та хоёр манжийн цэргүүдийг эндээс явхаар мориолж унаад баруун зүгийг барин нутагтаа очиор. Ойлгосноо юм чи? Ойлголоо. Мандагаа ихтэй. Бума, юм чи хаагчийнхаа үгэнд сайн ордог юм шүү. Их ч нэг аравчлахгүй бол болохгүй. Эмээлд уулант манай ар талыг манжууд хядсан байна. Юу? Манжуудыг дайхан орхоос өмнө амжис нуугдсан цөөн хүний тунд бум юмчгоо хоёрыг харсан хүн ирж мэдээд уулаа. Гэрэлтэй. Миний морины бугын багцуу. Байд. Энэ сүүлчийн тулалдаанд ам хайрлалгүй дайран орохын тэмдэг бугын баг. Энэ бугын багийг та мориндөө зүүж дайнд орох аваас инх хамгалангийн аваа хараанд өртөх болно шүү дээ хатам. Thank you.
Монгол турхт нь ариун голомт халах нутгийн газар шорон дээр өхөж болно. Ялагдаж болохгүй. Дугуур аруутан жанжи ирж байна. Хонтор. Махан Баатар эцэг хүртэл тулцсаар амиалт. Би хорой цэрэгтэй манжийн давхар үслэгтийг сэтэлж гарах гэж тулцсаар байтал ганцаараа үлд. Хатам. Имээд уулд байсан. Манай артал хүүхэд хөгшөд ивэртэй ч үгүй.
Манжу шинээр бүгдээд явсан байна. Чүмүүс. Хүүхэд эмэгтэйчүүдийг алхахаас өөр. Байсан бичүү. Баатрууда! Морондо! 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 Du doch schwerte! Thank you.
万岁，你在噶尔丹再次跑掉了，还变追赶吗？不必追了，他不过是身子跑了而已，命不是留在此地了吗？两国我军大获全胜了，你不高兴吗？万岁，这是我们精心准备了三年的征战，若无阿嬷的相助，噶尔丹定会落入我们的手中。 Миний Монголын газар шороноос охон гойсон ч бүг Ууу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 уu